Ноо. Яасан бэ? Яасан юм үлээд. Ирэн штэ танд л худлаа хэлж байгаа хгүй юу? Гинт орж ирэх гээд. Мэ. За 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 тавш тавш. Санси муутай санси муу жижигэн чи аль үнси. Байна. За, оо нам. За сайн. Таан. Аа. Оо. Дата дээр яваа маа. Оо. Нөгөө ирснээ хүнд хэлээгүй. Нөгөө хүмүүс маань долоон бодол руу явж ингээд. Одоо хадам ээж ах руу гарч байгаа байхгүй юу? Гэтэ хоёр хэлээгүй. Тэгээ одоо энэ хүн ингээд. Одоо хадам ээж ах руу гарч. Ба баяртай дэлгүүр авах явж. Юу иди гэрт ирж чинь. Юу юу гэсэн үе гэж яасан? Би худлаас ихтер явж байгаа юм. Үүшээ сайн уу? Алло? Худлаа яриад байгаа ш. Юу ч худлаа хэлээд байгаа чи гэж. Оо, юугаар ярьж байгаа? Сайн уу? Сайн сууж исэн үү? Юу алхаал ирж. Зүг нэрээ юуг ойрлоод ах. Нэргээс ирсэн баг чи. Ээж дэлгүүр явцаа. Аа за за за. Ороо сууж илээ. Яах нь вэ? Гүү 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 ястаа суудлах. Яа за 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 за. Хүмүүс маань итгэхгүй байх. Ямар хэцүү юм бэ? За за за. За ээж дэлгүүр ямар ч ийсэн орцсон байна. Би ч гэсэн гэрт ороо хүлээгээ сууж орж ирэхээр нь яах нь. Систэ сайн хүмүүс явж гин үү? Яа нээж орж ирж байна. Яах вэ? Юу яриад юм бэ? Алуулалц гурил өгөхгүй л гэдэг шиг. За яана одоо гайг байгаа. Одоо шууд ингээд агаах гаргаад ирэх үү? Агаах гаргаад ирэх үү? Агаа энэ үеийг. За яа шүү. Хүү. Хүү. За сайн уу? Хүү хайчихсан. За сайн сууж ирсэн. Сайн за. Яагаад үрээд ирвэ? Би яах вэ энэ чи та? Гэртээ ирээ та энэ чи. Сонин байна уу? Сонин байдгүй яа. Гэхдээ бас манай ээжийг бодуулаас гайгүй юм байна. Манай ээж чи зөө уйлаад бөө юм болсон шүү дээ. Ээж уйлаад баларсан. Хизээ ирсэн. Өчигдөр өглөө ирлээ. Тийм үү. Би бүр утас авахгүй болохоор би бүр санаа зов. За сайн уу? Яси та бит хоёрыг ирснийг мэдсэн юм уу? А? Бит хоёрыг ирснийг мэдсэн юм уу? Баскет. Оо за за. Тэр юмны дэрэг. Оо өчигдөр амтсангүй тэр. За сайн байцгаана. Сайн байцгаана уу? Гадаадас нэртэй байна. Юу гадаад дотоодын салхи нэртэй байна гэж. За сайн уу? Сонио тийм. За сайн сууж гин үү? Сайхаа зогсож гин үү? За сайн уу?